Улсын хурлын гишүүн хуульчин байнгын оройн дараа гартнаас эд Глоб Интернэшнл төв төрийн бас байгууллагын тэргүүн Наран Жаргал, Нидерланд улсын хил хязгааргүй чөлөөт хэвлэл байгууллагын мэрэгжилтэн Марсел Омс нарыг хүлээн авч уулзлаа. Улсад өөр талууд улсын хурлаар хилцэгдэж байгаа хавлагтай тэмцэх, хариуцлах, шударга ёсоо бэхжүүлэх үндэсний хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төсөлд ерөн сурвалжлах сэтгүүлчдийн их сурвалж буюу шүглдэгчийн болон сэтгүүлч аюулгүй байдлыг хангахад чиглэсэн тодорхой зохицуултыг тусгах асуудлаар санал болцлоо. Мөн цаашид тэдний эрх ашгийг хамгаалсан цогц хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх, сэтгүүлчдийг мэрэгшүүлэх энэ чиглэлд төр хувийн хвшлийн хамтын ажиллагааг үргэлжүүлэхэд улсын хурлын хууль зүйн байнгын оройтой хамтран ажиллах сонирхолтой байгаагаа Глоб Интернэшнл төв төрийн бас байгууллагын тэргүүн Наран Жаргал илэрхийлсэн. Уулзалтын төгсгөлд улсын хурлын гишүүн хууль зүйн байнгын оройны дараа гарднаас эд мэдээллийн ил тод байдал ерэн сурвалжлах сэтгүүлчдийн асуудлыг төрийн бодлогод үе шаттайгаар тусгах нь зүйтэй гэдэгт санал нэг байгаагаа илэрхийлээд бүхэл талаар дэмжиж хамтран ажиллахаа мэдгэцээ.